Энийг авъя гэж байгаа юм тий. Энэ хувц юм уу? Оо заавал энэ трейлерыг үзүүлэх гээд ах юм. Оо ч их гайтай юм шиг. Одоо үүд тус тастай. Ноо за карттай байна хөөе. Карттай зон төгтөө мөн. Карн энэ юм уу? Карн бол хөөх хил юм бэ тий. Yo, what the fuck? Yo, энэ кар гал гал хөөе. Оо нийттэй юм биш. Шуу. Йо, за энийг дараа. Энд дээр дараа юу? Энийг дараа. Кар л го юм хувцсан ч тээ. Гэшнээс тээ. Кар дээр 8XMX. Йо. Loot crate нь бүр арай тансаг уу? Яа яагаад байгаа юм бэ энэ? Дар дар гэнэ. За дарсан дарсан. За. Али. Жонто. Too short. Тэстэ яг Жонто байгаа ч ая. Энэ skip байхгүй нэ юм амир skip тэлсэн юм шиг гонд юм а те. Материал. Ядаж материал. Буу хөгжүүлээ. Тал материал өгсөн ааж. The fuck. А маши өгсөн юм чинь. Яа за байж эндээс нэг гарч байгаа боцож орох уу? Аа. Яа на хувцсан нэг майтик хувц шиг юм байна лээ. Хувцсан л айгүй сонирм яа л юм биш. Материал. Хувцс сквал материалын төгч. Хувцсан за молоо нуусан. За молоо нь бол унаатгалтай. Өнийг материал унтсан уу? Хөө. Янтай уу? What the fuck? Янтарчлаа шүү дээ. Энэ материалаар юу авч болох юм? Оо, нэг материал унтсан. Аа. Шууд материалаар худалдаж авал болох юм байна шүү дээ. Энд чинь 3 материалаар 3 материалаар нэг юу авах юм бэ? Бууг нь бол авчих юм биш шүү дээ. Окей, окей. За. Янтай. За тэгвэл дахин 2 материал төлөө одоо үсгэндээ гэсэн чинь яа энэ чанга шүү. Чанга шүү. What the fuck? Вауч нь 3 шиг байгаа юм. За вауч ашиглаад дараалаа да. Яндорч очоо. За бүгж үнж. За дахиад нэг материал унтсан. Яндо. За ганцхан өгч. Ганцхан материал. Ганцхан яа чинчээ мэ. За энэ орнамент онжэн. За мэдхгүй шүү би. Би эндээс 3 гэсэн унж штт. Карын 3 хэсгийг уух гэсэн чи яах вэ тий. За ганц материал. Ганцхан материал. Скул буунгэл өгч. Тий ч итгэр алгаад. Дарсан. Материал гэсэн чи юу өгч вэ? Энэ юу юм? Буллет лупс гэнэ. Аа, бүгсэн нь штт энэ. Компенсатор, флаш хайдер. За. Чу. Янта байна уу? Нэт нонж байна. За нэт молог нь бол унгаачлаа. Учиртай шүү. Нэт молог нь бол апскинтэй шүү. Ап шүү. Энд чинь карн кил мессеж очхоор орчдөг лөө. За. 250 дээр нэг материал өгөх юм байна. 150 дээр нэг материал. За. Яндо. За одоо хувцс гүй юм шүү дээ. Манайха хувцс. Хувцс байна уу? Гүй. Али хувцс. Гүлчи юм аа. Ямар тэнэг юм бэ? Толгойн унаа нацсан. Дахиад нэг материалтай. Янтарч байгаа юм шүү энэ дэр чи харна. Энэ дэр чи годарчлаа шүү гэж наахгүй. Годраад. Дөрөв материалтай болсон. Яа за. Говцсан л унгаачмаар байна. Аа чинчаа. За яарс нэг материалтай. Авсан. Нэг материал авсан. Материал бол маш их хэрэгтэй шүү дээ. Ээ энэ бала жим нь ямар их унд юм бэ? Эли энэ гарна дахиад орно фак. Годрох гэдэг шүү. Дараа дуусах. Харин дараа дуусах. Эндээр л дараа дуусах. Чү. Яндарч. Яндар хувцсан унчаарч. Яа энэ тест яг залгиж байна нэ. Энэ бол мөнгөг залгидсан байна. Унчаач яа хувцсан. Ядаж материалын хөвчүүл тээ. Ядаж энэ биш. Ядаж дахиад нэг материал унчвал. За ласт. Яа наа ч тоо. Юм унсангүй шүү дээ. Оо, 2 материал унтсан уу? 1 2 Хүү! 2 материал унгаачлаа шүү дээ. Бара бороо өөрөө хувцсан авъя гинэ. За, окей.
Зэ хувц нь авсан залуучтай. Окей. Окей. Эмжиг кил мессежтэй болох гэж шүү залуучтай. Биш. Эмжиг кил мессежтэй болох гэж байна. За. За, хоёр левел оруулчихъя. Гурван левел оруулчихъя. Дөрөв левел оруулчихъя. За, эмжиг бол кил мессеж орсон орсон. За, эмжиг ч юм бол ингээ кил мессеж орчиж байгаа юм байна шүү дээ. Эндээс орж аваад гэсэн exchange. За, нэг материал авчихъя. Энэ материалыг тэгээд авч болохоор юм байгаа юм яг үүндээ. Нэг материал нь хөдөлгөөнөөр авах юм уу? Гэшнээс. Цонхч явах ши. Энэ юу юм бэ? Оо. Пассуртэй. Пассуртэй. Материал авч болох. Энэ угаасаа нэг том материал авцсан дээр энийг л авцсан. Юу, бусдын авч яах юм? Бусд нь угаасаа хог. Шал хинт чирэггүй сте юм.